За Баян аймгийн тэргүүн богд хэн дэмжээний хурдан инх төвшингийн Батмаг шүү дээ. За тэр цаан дунгуйлдад татсан юм байна. Улсын өчсөн инх төвшингийн Батмагна аймгийн Крослон Батар Тоглолтууллаа. Баян аймгийн Жинс мөрөөс өвсгөчний алдар спортоор тэргүүн богд дэмжээний бүх улсын Нэлээд тулсан да тийм ээ. Нэлээд бас удаан оролцсон. За Батмагнаг зөвлөгөө аваад ирсэн. Баруун сугдад өндөр тойроод. За цаан дараа За өнөөдөр баруун наацсан да. Дэлгэн бичвэнд гарачлаа.